Солонгосын бөгөөд хожил хэсгийн 1-р үеэр гагшаа тоглож орох болох гэж болно. Ажигдах юм бол ерөөдөө Тайван Японы баг хийсэнтэй. Бас оноо тоолж хэсгийн нэг үеэр тоглож магадгүй. Гун сайхан эхлэл явж байна. Давтгоо ярилцсангүй сулан богорууллаа. Хуурсан 6 дээр хуурсан гар дэвсэд хамгаалт оновчтой болсон. Чүгэл дуграагүй. Ганцхан алдсан байсан. Нэг цэдгээр Японы үеийг буулгаж авсан. Өчигдөр Хятадын 51 багтаа 5 ээлжин тоглож идэж ажилласан. Хоёр ажилдаа ямар ч хагас ажилтанд бол гараад ирэх бүрэн боломжтой ажил оноо авсан байгаа Солонгосын баг. 3.6 Чүкэнсиний хамгаалалт. Хагас давтгаа явсан. За 10 гарах гарааны нуруу нам учраас бол гоё. Нуруу харагдаж байна. Бүгд нарийн Солонгосын баг. Өчигдөр тоглосон 50-ны эсрэг тоглолтод оролцсон тоглогч Хан Сэнхэн байна. И Сэнхэн байна. 2 метр тоглогч сүүлийн 4 болон 5 хэмжээ тоглолтууд юу ханаа давлал. Салгах тоглогч бас хурдтай давтагчдын нэг байлээ. Өдөр дэмжил оновчтой сайхан өгсөн 2-ын нутгаа Аадны гараар оруулсан Йоны нутгаа. Авалтан дээр И Сэнхэн 2 метр тоглогч. За 3 араас Йоны нутгаа. Багийн алхагч арын нутгаанд оролцож ирсэн 2-ын нутгаа авахгүй. Дахиад 3-арын нутгаа Аадны гартай чиглүүлэлт орсон. Йоны арын бисэн нутгаа. Чүкэнсийн 3-арын нутгаа талын хэрэгтээ сулраад орсон. Лей 2 дээр олболт найдлаа. 3-аар орууллаа. Йоны хуралд гартаа тоглосон Йон. Аалтар буцаасан. Я 2-ын алтны шиг татаж болсон өдрийн турш өдөр болгон 3 тоглолттойгоор одоо Азийн тэмцээний тоглолтууд явагдах болно. Тэр хатаад тоорсон. Би хамгаалалт Чокинсинос хөнгөн тоглох шиг аа. Ямар ч юм өндөр хурцтай очиж байна. Юханы тоглох хатнаас утсан. Зяан сайхан тоглолоо. Инжайон. Яа давт үрж чангарч байна шүү. Холиг голд юусан Чокинсин хатгаад орууллаа. Джейон. Джейоны тухай явсан дараагийн өмгөө тавцагч байна Джейон. Эхний үед нэг оноо авсан тоглогч. Явуултаад. Яа өдөрсөн толгой шугам дагуулсан толгой Чүкэнсиний хурдтай толгой. Шугам дагуулсан толгой авч байна. Йоны давлалт. Эхний бөмбөг тараг хүлээж авсан. За дөрөвдөр холбоотой харьцуулсан. Солонгос. Хөө. Ана 4-4. Авт гоё үлээж байгаа шүү дээ. Гионы толгой хаалтны гартай толгой. Илээ баг. 2003 оны тоглогч 94 метр 82. Бүрэлдэхүүний хамгийн өндөр метр 93 метр 92 тоглогч байна. Бусдаар дандаа метр 80 төгсөн тоглогч байна Макао. Энэ тэмцээний бас хамгийн нуруу нам бүрэлдэхүүнтэй баг нэг байна. Ким Юхан хоёр дээр хуураад оруулсан тар үржээлээ. Хорны алдааг рүүлээсэж өгд юм аа. Хасан антижигний алт. Яа дараагийн бөмбөг дараагаа алт гаргасан. Багийн 13 дөрөв нэг химжин үү. И Санхион хоёр дахь давуулалт. Нэгдүгээр бөмбөг давуулалт бас тунд ажигаас харагдаад байна. Хоёр арын тоглоо Йоны тоглоо явсан хамгаалтаас бөмбөг дээр. Юханы далдаа идсэн давтаар ирсэн бөмбөгөн дээр давтгаа явсан. Хаалтныгаар чүгүүлсэн үү? Баяа Юханы давтгаа. Энэ давтгаа дандаа ганцхан алдаа суларч гарч ирээд байгаа шүү дээ. Хамгаалт оновчтой болсон татсан. Далтаар ирсэн бөмбөгөн дээр тэгэхэд оруулсан. Жүнүгийн хамгаалтаас ирсэн бөмбөгөн дээр ханд хийж хобогч давтгаа хийж байна. Хобогч хоёрын алдаа үлдсэн. За дөрөв дээрээс хуурах юм да. Ингээё. За энэ Санхионыг онцлог оруулж байна. 5 оноо авсан тоглож байгаа юм байна. 4 тоглохын нэг хаалтны зүйлтэй. Тоглогч тэргүүлж байна. Энэ Санхион. Ким Юханы давлалт. Хятадын Макао нэгдүгээр мөг бол тун сайхан байж тээ. Хамгаалтанд олоход бас өндөр тоглогчтой хийж байлээ. Хоёр дахь хэлний тоглолтын дундаас. Хоёрын тоглолтын дараагаар 16 цаг 30 минутаас энэ хэсгийн маш чухал тоглолт та бүхний хүлээж байна. Хятадын Тайван, Японы багууд тоглолт хоцсон одоо хагшээд тулгын үлдэх болно. За, Чүкэнсийн 3 асуултын тоглолт явуулсан хамгаалтаас тул мөг давлаа. Яа, дараагийн мөг давлаад буцаажсангүй. Юн Санжины болохоор гаргаж. За, баглагч Дионы давлалт байна. Макаогийн баг. Ихэд дэмжиж тараас ирсэн Санхионы тоглолт явуулсан. Тавхан сарда И Санхион бид нар Солонгос улс. Хорсон. Ерөнхийдөө 3 алтны эсрэг 3-аад оруулж байна. Яргалтай явуулаад Ким Юхан давалт гүйцэтгэж И Санхион. Тэр нь оноогоор тэргүүлж байгаа хөшөө хэрэгж тоглолт нь Солонгосын гарааны бүрэлдэхүүний тоглогчдоос. Тэгээд нийт 7 оноо 26.5 гэсэн үзэл харагдуулаа. Давуулалтаар тоо явууллаа. 2007 2008 онуудад Монгол бүх хөргөн зохион байгуулж ирсэн түүх байдаг. 2015 17 онуудад Буянтгой спорт ордон зохион байгуулж байлаа. Тэр мэрэгжилтэн Моро Браниславын удирдлаганд одоо бэлтгэл явуулж бодгоос Зүүн Азийн тэмцээндээ оролцохоор Хонконгийг зэрэг болно. За, 17 гадна зогсож байгаа бүгдийн банк хүрлийн далайд хүртсэн амжилтууд бий. За. Санжины долгоо явсан уг нь хамгаалаад идэг. Далхуг болчлоо. Хоёр дээр зайтай холбогдоод хүмүүс солорсон. Юханы дотгоо. Хаалтар гой сударж явсан. Хамгаалтаас ороод ирэнгүүт нь зайд нь туураад гүйцэтгэж хийж байна. Хасын дотгоо. Яа, усалгадаа. Одоо Уинтаа өгөн дотгоо. Аяр нэгдийн үеэр тоглоог хоёр дахь тоглолтод дундаас орж ирсэн дотгоо. Яа, тун санаа. Аулт гүйцэтгэлээ ороод ирсэн мөнгөн дээр Ким Юхан довтлоод тоглолтын хоёр дөрөв дээр төгсөлөө гэж байна Ким Юхан. Хэдүүл 3 дахь тоглолтод гараанаас ихтүүлсэн байна. Мөн Уинтаа. Гацаа алдаа явсан. Юхан довтлоо. Ким Юхан, за, эхний хоёр дахь тоглолтод зүрх байгааг бол харуулсан юм тоглолт болж байна. чөлөөтэй тоглож байна. Санжины тоглоо. Ай ай ай. Яа, нэг давуулсан дээр юм дэрстэй те. Шугам дагуулсны тоглохоо дараасан хоёр үчтэй. Ай ай, талбайдаа сулмаг авсан Юханы дагуулт. Хагас явда. Атас цаа. Яа, ор дээр ингээд баг чансан. 5 онооны зөрүү багийн ахлагч Ионы дагуулалт. Хоёр арын мэс нутгаа байсан. Гадаа зүгтээ. Ионы дагуулалт тусал. Ажиг дагуулалт байлаа. Хоёр ар шугам дагуулаад дагуулгаа явсан 7 оновчгөө. Яа, дараагийн давлалтыг тав бусад явуулсан 2 4 дээр татаад араас Ионы довтлоо. Тэр зөвхөн Ким Юханы довтлоо явсан. Аа, за, тэр тэгээ таазны гэрэлэн дээрээс чиг өөрчлөгдөж байна да. Ким Юханы арын довтлооноогоо. За, бүгд аримдах Солонгос улсын оюутны лиг, Солонгосын Ви лиг талуудаас олон сайхан залуучуудаас тусаад төлөн энэ сурч тоглож гарч ирсэн. Манай Монгол Улсын ЧО-гийн Батцгийн баяр сайхан 60 цагтын энх хэрэг олон тоглогч Лейн давлалт. Гурал болсон. Хүн Таогийн хуралд хоёр араас Юханы довтлогоо, Ким Юханы довтлогоог хамгаалсан. Хариу довтлогоо байсан билээ. Аврал судмаг явууллаа. Дахиад Юханы довтлогоо. Зяанаг хамгаалт тунгай суудаад илээ хамгаалалт. Юханы довтлогоо явсан. Аалтнаас уншиж байна. Хэмжээний давлалт. Яа, дөрөвдөр холболт мөрөлсөн. Ионы довтлогоо. Алтны гарлаа. За, 19 толгой. Куаны толгой байсан. Халаагаад зөгцөө. За, MJ он. Давталтан дээр Куан пас өгч явсан. Ионы толгой. Я сонжин ганцаар эсрэг сулруудад авч шүү. Хагас явсан. 3 араа сулгаж өгөөд хагасын толгой сонгоо явуулж явах юм. 3 авалтаа. Ким Жүн үгийн давлалт. Ионы толгой. Я Пакшинсон яа. За, урдсан урдсан гараад ирсэн дээр хатгаад олсонгүй дөрөвс. Агшир бол орох боломжийг олчж байгаа. Хонконг хоёр ижигдэлсэн. Макаугийн баг бас хоёр ижигдэлсэн, ингээд төлөвлөх тоглолтод 11 онооны зүрх болчлоо. Яа, Сонжины толгой дээр нэг хаад одоо. Ер нь Анти Жүн дөрөв дээр холбоо тогтоосон. Доош наглаа. Ло Шинхэй. За, Ло Жиний энэ авралт. Тийм гономжтой ирсэн. Шугам голсан. Яа, шугам болоод MJ. Дийн авралт. Яа, сүүлийн давлалт нь бас авсангүй дээ. 25-15 харьцаатайгаар тоглолтын 3 дугаар үедээ бүгд найрамдах Солонгос улсын баг гэжлээ. Би хэсгийн тоглолтууд дээр ганц ч шигдэггүй 3 хожоод би хэсгийн нэгээр хагас тоглолт руу шалгарч орж байна да.